Өнөөдөр гадуур нэг хэсэг тэрэн далайд байсан заримгийг идэж үзэх гэж байна. Энэ заримг нь CU болон J25-д худалдаалагдаж байна лээ шүү. За, би ийм хоёр төрлийг авсан байгаа. Тортой болон манготой. Эхлээд алийг нь задлах уу? Энэ аймар хөөрхөн харагдаад байх юм. Миний футболкны өнгөтэй ч адилхан юм. За, энийг задлая. A few moments later. Хөө, энэ хартаа аймар хөөрхөн харагдчих төхөө. Энэ үнэр нь бүр аймар гоё үнэртэж чинь. Яа, хазах гэхээр харин санагдаад байна. За, хазлаа. Oh my God! Wow! Гадна тал нь болохоор яг торны амттай цагаан шоколад. Гэхдээ энэ дотор тал нь болохоор орос зүтгээтэй заримг шиг амттай шиг хэвчээ. Би энэ заримагт 10-аас 9 оноо өглөө. Okay. За, одоо мангогоо задалж үзье. Үнэр нь бас яг манго үнэртэж байна. Тэгэхээр ер нь энэ заримгуудын үнэр нь хамгийн бест юм байна. За, одоо бол жинхэнэ зоригтой азнаа. Гадна талын шоколаднаас нь манго амтагдаж байна. Гэхдээ дотор талаас нь ч гэсэндээ манго амтагдаж байгаа болохоор надад торноос илүү манго таалагдлаа. Тэгэхээр би энэ заримагт 10-аас 9.5 оноо өглөө. Бичлэгээ энэ хүрээд дуусгалаа. Баяртай.